баярлалаа. Бүгдээр нь өглөөний мэнд төргийа. Энэ хоёр хуулийг дэмжиж байгаа. Ер нь зарчим хувь дэмжиж байгаа. Тэгээ бид нар цаашдаа бас зарим гишүүд ч яриад байна гэвэл жил болгон тэр дүүгийн бас таамаг хэрэг юм. Жил болгон л ингээд дэмжиж байдаг үрдүн гарахгүй байна. Үрдүн удаан гарч байгаа нь гэхдээ гарч байгаа. Атрын аа юм аа ингээд бодлоготой дэмжиж ирэх үдэчхэн салбраас үрдүнгүүд гарч байгаа. Тэгээ би ер нь цаашдаа хэдүүлээ нэг ийм юм дээр анхаарвал яасан бэ гэж хэлэх гээд байна. Нэг жилээр ер нь бид нар чи ингээд хүнсний үйлдвэрлэгч болно. Хоёр талдаа байгаа хүн долоод хүнсээр анхаад бид нар маш их боломж байна гэдэг ингэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ том зах зээлийг хангахад бид нар бодлоготой хандах хэрэгтэй байна. Одоо бидний авч байгаа арга хэмжээ бол өдөр тутмынхаа дотоодынхаа хэрэгцээг хангах тухай зүйлүүдийг яриад байгаа болохоос үүш. Яа, цаашдаа энэ салбар маань өөрөө бие даасан өөрөө өөрийгөө аваад явдаг тал дээр тийм дөрөвтэй арга хэмжээ санхүүг өндөрлөсөд авчирч чадаагүй л. Тэгэхээр ер нь ингээд жилдээ нэг хөнгөлдөг эсвэл одоо татврын бууруулдаг юм бүр болоод ерөөсөө хөдөө аж ахуйн системээ хөдөө аж ахуйгаас гарч байгаа бүтээгдэхүүний гадаадад гаргаж чадж байгаа зүйл дээр нь татаас олгодог ийм тохиолдолд нэг мөшөөр явбал яасан бэ? Ямар ч том хөдөө аж ахуйн орон, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн гаргадаг орон, хөдөө аж ахуйн салбараа заавал татаасаар дэмжиж чиж тэгээд өөрснөөгөө хамтдаг, тэгээд гадагшаа гаргадаг. Бид нэр зөвхөн дотооддоо хангадаг, дотооддоо бүтээгдэхүүнээр хангадаг хөдөө аж ахуйтай бай гэвэл энэ хизээч энэ хөдөө салбар хөлдөр босч чадахгүй. Зүгээр л жил болгон татраас хөнгөлүүлдэг хоошин тавиулдаг нэг юм аа л байна. Гадагшаа гаргадаг хүчин чадалтай болж ийж тэргээр мөнгө олж ийж хөлдөр зогсон. Тэгэхээр урт хугацааны бүр дотаацаар улсын төсөвт жил болгон суулгадаг, бодлогоор суулгадаг, тэгээд гадаадад гаргаж байгаа бүтээгдэхүүний дотаацаас дэмждэг ийм хэмжээнд л бодлого явуулах саналтай байна. Энэ тал дээр хөдөө аж ахуй юм юу гэж бодож байгаа вэ? Ерөн нэгдүгээр микрофон мэдсайхан сайт харуулээ. За, яамны байр суурийг асууж байна. За, инкол гүшүүнтэй санал нэг байгаа. Тэгтээ хөдөө аж ахуйн салбар татаасан тодорхой хэмжээгээр оновчтой байх хэрэгтэй. Ерөнхийдөө бид нар энэ экспортын чиглэл рүү илүү төлөвлөхө анхаарч байгаа. За, өнгөрсөн намар бид нар Улаанбаатар гаралтай гурлыг экспортын гарах чиглэлээр бол одоо хэдийн талтай ойлголцсон байгаа. Одоо ингээд аж ахуйн нэгжүүд маань гурил үйлдвэрлэгчнүүд эхний 5 үйлдвэрийг бол одоо бид нар цэцтаачлах энэ стандарттай ажлын хангуулах бэлтгэл ажлыг хангаа явуулж байна. За, цаашдаа бид нар экспортод хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг гаргахын тулд хөдөө аж ахуйн гаралтай түүхийн чанар аюулгүй байдал найдвартай хангалттай тал руугаа илүү төлөвлөхө анхаарч байгаа. Тэгэхээр энэ хуулийн дагуулга бол газар тариалангийн үйлдвэрлэл тэр дундаа одоо үр төрийн үйлдвэрлэл хүнсний ногооны үйлдвэрлэлийг тогтвортой байлгахад түүхийн дэвлэлтгэлийн чиглэл рүү илүү тогтвортой найдвартай талд нь дэмжлэг үзүүлэх чиглэлээр гарч байгаа. Тэгэхээр тэнтэй бол боловсруулах үйлдвэрүүдийн экспортод гарах хүрслэх чадрыг нэмэгдүүлэхэд түүхийн эдийн чанар гэдэг асуудал хүндэгдэнөө. Энэ чиглэл рүү нэхэлж бид нар суур дэмжлэгээ үзүүлэх яа гэсэн юм бодолтой байгаа. За, Нямагийн хөлт гүшүүн тодруулах 1 минут үгүй. За, хариултын дараа санал хураалттай шүү гүшүүдээ. За, баярлалаа. Ер нь дахиад би өөрийнхөө бодлыг хэлчихэ. Олон жил бид нар хөдөө аж ахуйн салбар дээр гадар талтай талбар дэмжиж ирсэн. Үрдүн гарч байгаа. Санаа төрөхгүй юмудаа сажуугаар байгаа. Ихдээ яг үннийг хэлэхэд бол энэ жил болгон юм уу 2 жил болоод авдаг нэг юмнаас салаад урт хугацааны ихтгэл найдвар энэ газар тариалч ноочд өгөө. За, бид нар тууштай ажиллаад байвал өнөө маргааштай юм байгаа ч гэсэн ихдээ үрдүнд хүрэх юм байна. Бид аваад амдэрч чаддаг болох юм байна гэдэг энэ ихтгэлийн төрөлх ийм бодлого болох. Энэ нь өөрөө энэ тогтмол өрөөсөө төрөөс бодлогоор зориуд татацаар дэмждэг энэ нүрээ овч. Тэгээд хөлдөөр нь боссоо. А, дэмжигтэй экспортын хангах чиглэлээ. Тэгвэл дэмжигтэй бид нар өнөөдөр алтуй гүшүүний яриад байгаа нэг юмтай саналга. Бид нар хэдийгээр хичнээн хямтаа болсон ч гэсэн гадаадад гадагшаа борлуулж чаддаг юмтай л байхгүй бол тэр явахгүй. 60 хэдэн саятай малтай мөртлөө мал гаргаж чадахгүй байх ш. Тэгэхээр наад бусад дагс. За, санал хураалт та оръё.